Бүх насны нийгмийн ямар ч давхаргийн хүмүүст хайр дурлалыг нь олоход тусалдаг хос зуучлагч Люсиг ажилласаа гарч явахад нь нэгэн эр ширтэж буйгаар кино эхэлдэг. Люси ч яг өөрийнх нь үйлчилгээл түнд хэрэг болсон юм байна хэмээн бодоод өнөө хэрд нэрийн хуудасаа өгчөөд цааш явдаг. Удалгүй Люси рүү нэгэн эрэгтэй үйлчлүүлэгчин залгаж бүтэлгүй болцоондоо бухимдан гомдлож гарав. Танах их чинь сайн чанартай эмэгтэйчүүдтэй л уулзуулдаг гээгүй билүү. Гэтэл тэр чинь 40 настай таран авгаа байлаа шүү дээ хэмээн уцаарлана. Үүний дараа Люси өөр нэг үйлчлүүлэгч болох Софитэй уулзгаад тэрээр өөрийнхөө төгс хань гэж бодсон залуутай уулзсандаа хөөрцөглөн баярлаж байлаа. Харамсалтай нь нөгөө залуун түүнд татгалзан хариу өгснийг Люси хэлэхэд Софигийн сэтгэл зүрх нь урагдагшил болов. Харин Люси түүнд жилийн $140,000 орлоготой эмч залууг санал болгосон ч Софи түүнийг намхан хэмээн голж ердөө л өөрийнхөө хамгийн энгийн шаардлагуудад нийцсэн нэгнийг л хүсэж байгаагаа хэлнэ. Хэдийгээр тийм хүнийг олно гэдэгтээ эргэлзэж байсан ч Люси түүнд гайхалтай нэгнийг олж өгнө хэмээн амлав. Найзуудтайгаа уулзах үдшилэг дээр Люси өөрийн ажлын амжилтуудаа хуваалцаж байлаа. Тэр дунд нь 20 сарын эрэл хайгуулын эцэст сүй тавьсан үйлчлүүлэгч мөн түүний зуучлалаар гэрэлсэн 9 хосын тухай яригдав. Гэтэл түүний найз Шарлот Софи хэтэрхий энгийн болохоор хэний ч анхаарлыг татахгүй. Харин шинээр болцох залуу нь өндөр болох мис засал хийлгвэл арай нүдэнд дулаахан харагдаж магадгүй хэмээн хэлж шоолгон тэр. Мөн Шарлот удахгүй болох хуримд явах хүнтэй эсхийг Люсигээс асуудал Люси би нэг бол үрд ганцаараа явна эсвэл баян залуутай л гэрлэн хэмээн хошигндог. Дараа нь хормын ёслол дээр Люси хос зуучлах ур чадварынхаа тухай уран цэцэн үгсээрээ зочдын сэтгэлийг хөдөлгөж чаддаг. Мөн Свит бүсгүй хормаасаа өмнө гинэт сандрахад Люси түүний айдсыг дарж сэтгэлийг нь засахад туслана. Ёслолын дараа Люси ганцаараа уцаа оролтон сууж байтал Свит залуугийн ах чинээлэг нэгэн болох Хари түүн рүү дөгөж ирэв. Тэрээр Люсигийн бизнесийг биширдэг тухайгаа хэлэхэд ээж нь өөрийг нь гэрлэхийг яаруулж байгааг дурсав. Харин Люси түүнд тохирох нэгнийг олж өгөх санал тавьсан ч Хари Люсиг өөрийг нь сонирхож байгаа юм шиг харагдав. Энэ үеэр Люсигийн танил бололтой зөөгч залуу Джон тэдний яриаг дасалж орхидог. Хожим нь Люси Джонтой уулзаж тэд түүний ажил болон хэрв тэрээр ядуу зүдүү байгаагүй бол амьдрал нь хэрхэн өөрөөр эргэж болох байсан тухай ярилцсанаар тэд өмнө нь хосууд байсан нь ил болов. Мөн Люсиг одоо ч ганц бий гэдгийг мэдсэн Джон түүнийг үнсгээр төгсөнч Люси эргэлзэн зогсоход Джон ёслолын дараа түүнийг гэрт нь хүргэж өгөхийг санал болгов. Хурим дээр буцаж ирээд Люси Харид нэрийн хуудасаа өгч өөртөө цаг довлон уулзвал төгс тохирох хүнийг нь олж өгнө хэмээн ятгав. Харин Хари зөвхөн түүнтэй бүжгэлвэл заалгана гэсэн болзол тавихад Люси дурамжхан зөвшөөрдөг. Бүжгийн үеэр Хари Люсиг өөрийнх нь пентхаус очиж хонохыг хүрсэн ч Люси дараа болох байхаа хэмээн ийдгээр татгалзав. Мөн Хари түүнийг сайхан газар хүргэж өгөхийг санал болгоход Люси өөрийг нь хүргээд өгчих хүнтэй хэмээн хэлдэг. Яг энэ үед Джон орж ирэн тэднийг хамтдаа бүжиглэж байхыг хараад сэтгэлд нь гуниг урагшгал болов. Бүжгийн дараа Люси Джоны машин суун хамтдаа өнгөрүүлсэн хуучин амьдралаа дурсан ярилцах ба Люси Джоныг хуучин байранда амьдарсаар байгааг нь ч мэдэв. Иргэн дурсах хэсэгт тэдний хамтын амьдралыг харуулах бөгөөд тэр үед хосууд мөнгө төгрөг амьдралын хүнд хэцүүгээс болж үргэлж маргалддаг байсан нь эцэстээ хайр дангаараа амьдралыг авч явахад хүрэлцдэггүй гэсэн гашуун дүгнэлтэнд хүргэсэн байдаг. Дараагийн өдрүүдэд Люси үйлчлүүлэгчдийнхээ төгс хамтрагчийн тухай бодит бус мөрөөдлийг биелүүлэхээр хичээсээр байв. Ажлынхаа дараа тэрээр Харитэй болцож 7 хоногийн дотор хэд хэдэн үнэтэй ресторанд оров. Нэг удаа Люси түүнийг тооцооны хуудасны үнийн дүнд огт санаа зовлгүйгээр төлдөгтөнд талархдаг гэдгээ хүлээн зөвшөөрөв. Тэрээ цааш ярихдаа Хариг болзооны зах зээл дээрх бүгдийн хүсдэг зан чанарыг агуулсан ганц эвэрт буюу олоход бэрх ховор хүн гэдгийг гэтэл яагаад залуухан бүсгүй хайхын оронд өөр шиг нь 30 гарсан эмэгтэйг сонирхож байгааг гайхаж буйгаа хэлв. Хариуд нь Хари эмэгтэй хүнээс хайдаг бүх чанараа түүнээс олж харсан учраас л хамт байхыг хүсэж байгаагаа хичээлдэг. Энэ үгэнд сэтгэл нь хөөрсөн Люси түүнийг дагаан пентхаус руу явж хамтдаа хонно. Энэ хооронд түүний утас тасралтгүй дуугарч байсан нь Джон байсан бөгөөд тэрээр Люсиг өөрийнх нь жүжигийг үзэхээр ирнэ гэсэн амлалтыг нь
сануулгаар залгаж байлаа. Маргааш өглөө нь Жон өрөөний хамтрагчтайгаа хуваалцдаг навсгар байрандаас ирнэ. Яг тэр мөчөд Люси хайрын үнсэлтээр сэрээд ажилдаа явахаар бэлдэж байлаа. Дараа нь тэрээр Софи руу залгаж болзооныхын талаарх сэтгэлийг нь сонсох гэсэн боловч Софи уцаа авсангүй. Ингээд Люси нөгөө залуурууд нь залгахад тэрээр Софитэй хийсэн болзоонд маш их баяртай байгаагаа, тэднийг төгс хос байсныг онцлоод дахин уулзахыг хүсэж байгаагаа хэлнэ. Маргааш нь ажил дээрээ ирэхэд нь Люсиг менежерийн өрөөнд дууджээ. Менежер нь Софи болзоод залуудаа хүчирхийлүүлж компани эсрэг зарга үүсгэж байгааг мэдэгдэх ба энэхүү асуудлыг хуулийн баг нь хариуцаж байгаа аж. Люси юу болсныг ойлгохын тулд Софитэй ярихыг хүссэн ч менежер Войлид түүнийг бүх холбогд цаашдын бүх харилцааг компани хариуцна гэж хадуу сануулв. Войлид Люсиг тайвшруулахыг оролдон чи өөрт байсан мэдээллүүд дээрээ л тулгуурласан. Харин энэ хоёрын хувьд л аз таарсангүй. Зуучлагч хүн хэн нэгнийг додно харилцааны үед ямар ашиг гаргахыг баталж чадахгүй шүү дээ. Иймэрхүү явдал урд өмнө ч зөндөө гарч байсан хэмээдэг. Сэтгэл нь өөмөрсөн Люси угаалгын өрөөнд орж нөгөө залуугийн өөс эвгүй мэт харагдах анкетыг дэвтэрээсээ ураад уурлан хайж орхив. Оройн нь тэрээр Харитай хамт Жоны жүжигийг үзэхээр очижээ. Жүжигийн дараа Жон тэднийг уух зүйлээр дайлахаар болов. Баарнд сууж байхдаа Люси жүжигийн утгыг бүрэн ойлгоогүй ч түүний жүжиглэлд таалагдсан гэдгийг хэлээд Жоныг сайн жүжигч хэмээн магтав. Гэтэл Жон түүнээс чи хайрыг царайлаг, баян, эр хүнд байх ёстой бүх зан чанарыг агуулсан болохоор л түүнтэй суух гэж байгаа юм уу хэмээн ёжлон асуув. Ярианы өнгө айсыг ойлгосон Люси энэ сэдвийг үргэлжлүүлэхийг хүсээгүй бөгөөд тэдэж нилээд таагүйхан салцгаадаг. Маргааш нь Люси ажил дээрээ ирээд менежертэйгээ уулзаж энэ салбарыг бүхэлдээ ловер гэж бодож байгаагаа мөн хүмүүст хайр дурлалыг олж өгнө гэж амлацгаад гэмт хэргийн бүртгэлтэй байж мэдэх гаж донтнуудтай уулзаж байгаадаа бухимдаж буйгаа илэрхийлв. Менежер нь түүнийг ажлаас халширч сэтгэлээр унсныг ойлгоод толгоогоо сэргээхийн тулд 1 сарын чөлөө авахыг санал болгодог. Харин Люси хэрэв одоо завсарлах авбал хизээж эргэж ирэхгүй байж магадгүй гэж хэлэх хэдий ч менежер нь түүнийг үйлчлүүлэгчтэй хайртай учраас заавал эргэж ирнэ гэдэгт итгэлтэй байлаа. Гэтэл Люси би тэднийг үзэн ядаж байна. Тэд яг л хүүхэд шиг хамтрагчаасаа бодит бос зүйлийг л шаарддаг хэмээн хашгирав. Менежер нь бид чинь эдгээр хүмүүсийн сэтгэл зүйчин л гэсэн үг. Энэ бол эрсдэлтэй ажил. Нэг нь гэмт хэрэгтэн байхад нөгөө нь сүй тавихад хүрэгчиж болдог хэмээн тайлбарлав. Тэдний ярилцаж байх зуур зарим ажилтнууд нэгэн хос сүй тавьсныг баярлан чангаар зарлахаж байлаа. Харин энэ бүх хуурамч байдал найдваргүй хүлээлтээр залхаж гүйцэн Люси хос суучлалын компаниасаа эргэлт буцалтгүйгээр гарч одно. Тэр оройд Люси яг юу болсныг олж мэдгээр шийдэж Софигийн сошиал хуудсыг ухаж үзээд түүнийг нууцаар данхаар шийдэв. Тэрээр Софиг байж болох газар нь отож байгаад олж харангуудаа араас нь очиж зүгээр л ярилцахыг хүссэн гэдгийг хэлнэ. Софи түүнээс цухтан хурдхан халахад Люси араас нь гүйцэж очих ба Софи түүнд хандан мөнгө төлөөд найз залуутай болчихж болно гэж бодсондоо өөрөөсөө ичиж өгөх шахлаа хэмээн ичхүүртэй байгаагаа хэлв. Люси тэр залууг тийм зүйл хийж чадна гэж мэдээгүйгээ хэлж таарахын хүнтэй уулзуулсандаа уучлалтгүй. Гэтэл Софи уурсангүй. Чиний тэр залуугийн талаар хэлсэн бүхэн чинь худлаа байсан. Орлого, нурууны өндөр гэд бүгд худал. Дээрээс нь согтоод эмэгтэйчүүдийг ариун цэврийн өрөөрөө хүртэл дагаад ордог адгийн амтан байсан. Чи яагаад намайг ийм хүнтэй уулзуулсан юм бэ хэмээн хашгирав. Харин Люси гэхдээ тэр таны шалгуур тэнцсэн шүү дээ хэмээн өөрийгөө өмөөрөх гэж оролцсон ч Софи гомдолтойгоор чамд надад тохирох хүн олдоогүй. Намайг яахаа мэдэхгүй байсан болохоор л ийм адгийн амтантай уулзуулсан байх шүү дээ. Чи бол гаж донтнуудыг л зуучлагч хэмээн дуудаад орхин явчихдаг. За тэгээ Софигийн энэхүү үгс нь манай Люсигийн зүрхийг нэлээд шархлуулах ба тэрээр шууд л Жон руу залгаж хийсэн бүх алдаагаа тоочин сэтгэлээ уудлан ярьлаа. Үүнийг сонсон Жон Люсид уулзах санал тавьсан ч Люси Харитай хамт амралтанд явна хэмээн амласан байсан тул зөвшөөрч чадсангүй. Дараа нь Харигийн татсан Люси амралтанд явах зүйлсээ бэлдэж байгаад Харигийн өөртөө зориулж авсан сүүн бүгжийг олоод харчихдаг. Тэр шөндөө Люси Харигийн хөлн дээрх сорив бол
өндөр болох мэс цаслынх нь байсныг мэдээд ихэд цочирдон хүлээн авна. Ядаж байтал Хари энэ мэс цасал бол миний амьдралыг бүхэлд нь өөрчилсөн. Одоо эмэгтэйчүүд л над руу төрүүлж хандардаг болсон. Энтергээл эвгүй зүйлс ярихт нь Люси бүр гүн бодолд автчихдаг. За тэгээд л Люси яаж ингэж байгаав Харид хандан бидний хооронд ер нь хайр байхгүй юм байна. Мөн үүнийг хизээж орлож чадахгүй. Бид энэ харилцааг үргэлжлүүлэх боломжгүй юм байна хэмээн хэлж харилцаагаа бүрэн мөсөн таслахаар шийдэв. Ингээд орох газаргүй болсон Люси Джоныг эрт ирэхэд харамсалтай нь Джон түүнийг ухтан авсанч хамт хонох боломжгүйгээ хэлээд машинтайгаа хэсэг тавихыг санал болгов. Замдаа тэд хэсэг хурмын эсэлтэд дарж холоос ажиглан суухдаа Люси нэг л өдөр энэ хоёр ямар ч шалтгаангүйгээр бие биенээ үзэн ядаж эхэлнэ. Тэд бие биенээсээ залхаж, салж дараа нь юуг хэн авах вэ гэж хэрэлдэндээ химэн готронг яриа өрнөлөв. Удалгүй тэд гоёмсог ресторанд хооллож бүжиглэн дотонсож үнсэцдэг боловч Джон гинтэл өөрийгөө татан авч Люсигээс чи өмнөх залуугаа мартах гэж л намайг ашиглаж байна уу? Эсвэл арчаагүй бүдэлгүй намайг өрөвдөөд байна уу? Хэмээн асуулаа. Мөн тэрээр үргэлжлүүлэн би чамтай хамт байх хэмжээний хүн биш. Олон жил өнгөрсөн ч би чамд сайхан амьдралыг бэлэлж чадахгүй хэмээн дотроо шаналж явдгааж хэлээд авдаг. Харин Люси би бол хитрхи эд мөнгөнд дуртай нэгэн. Одоо ч гэсэн энэ хүнтэй суучих бол насаараа энэ хуучин машинаар нь явж хямдхан хоол эдэндээ л химэн дотроо ашиг хонжоогоо л тооцоосаар байна. Над шиг ийм бодолтой хүнийг чи яаж хайрлах юм бэ гэж хэлээд эргэн алхлаа. Яг энэ мөчөд Люси рүү Софи залгаж нөгөө зуужилж өгсөн залуу чинь гэрийн гадаа ирчгээд хонх дараад салахгүй байна химэн нилээд айд сандарсан байдалтай ярив. Үүнийг мэдсэн Люси Джон хоёрч тэр даруйдаал давхин очсон ч нөгөө залуу нь аль хэдийн явчихсан байх ба айд шоконд орсон Софи нулимс тослолон инээмсэглээд надад үнэхээр яаралтай найз залуу хэрэгтэй юм байна. Тэгвэл ядаж ийм үед тусламж гуйх гэж зуучлагч руугаа залгахгүй байсан шүү дээ химээ хэлдэг. Харин Люси түнд чи удахгүй олох болноо. Би итгэж байна химээ хэлж тайвшруулдаг. Маргааш өглөө нь Джон Люсид хандан чи надаас яагаад чамд хайртайг минь асуусандаа учир нь чамд хайртай байх шиг амархан зүйл энэ дэлхий дээр үгүй гэлээ. Люси чи би ч бас чамд төсөөлж байгаагаас ч илүү хайртай гэхэд Джон инээмсэглээд би дэндүү удаан дэмий юм батсан байна. Би чамд өхөн өгтлээ хайртай байх болно. Энэ бол насан туршийн баталгаа шүү. Хэрв энэ санал таалагдж байвал хүлээгээд ав гэхэд Люси ч тохирлоо хэмээн хариулав. Энэ бүхний дараа Джон жүжигчний карьераа хөөж догтмол ажилтай болохоор шийдэв. Хэсэг хугацааны дараа Люсиг ажлаас гарахад өргөдлөө бичээд сууж байтал дарган залгаж түүнийг өөрийнхөө оронд томилж хүссэн салинг нь өгөх санал тавив. Яг энэ үед Джон ирж анхлуун цэцгээр хийсэн бөгжөө Люси дөгж гэрлэх санал тавьж буйгаар энэхүү кино маань төгсөж байна. За ингээд кино таалагдсан бол сувгтаа лайк болон subscribe дарж хэмжгээ битгий мартаарай.